олон хүн гавлын асаа нээлгсний дараа олон хэлээр яриад эхэлдэг гэсэн. Чи юу чадах вэ? Би ирээдүйг харж чадна. Өнгөрсөн бас ирээдүй. Тэднийхээ бол тагалгааны дараа төсөөл хийдэг. Харин би намайг чухал зүйл хүлээж авахыг мэддэг. Энэ бүхнийг батлахаас өмнө би хэвийн хүн болох ёстой. Харин чи залуу хүмүүсийн хийдэг зүйлсийг хийж гадуур дотор сайн явж үз. Наад шиг хавдартай хүн танд хичнээн 3 минут өгөх юм бэ? Өмнө нь өвдөж байсан гэчтэй. Энд сая хилээв үсттэй. Чиний өвчин сэтрэх магадлал баг. Ингэж хэлэх нь олон удаа сонссон. Надад харагддаг тэр зурглал үгүй болохгүйгээр одоо би амьдралаа өөрчилж чадах. Чиний хэр энэ ирээдүй гэж юу? Параллель ертөнц чинь билүү? Чи хааны газарт өөрийгөө өвдөөгүй байгаа гэдэгт итгэдэг үү? Тэгээд сургуульд сураад төгсөөд адал явдал хайхч болно. Хүн өвдсөн ч үгүй ч зоригтой ч үгүй ч хүчтэй амьдрах ёстой. Ийм юм хэдвэл хавдар тусна гэдэг. Чи угаасаа хавдартай үсттэй. Ямар өвчтэй юм? Тархинд хавдартай. Сүртэй юм штэ. Залуунаас хэр урт хүлээдээ. Угын шар арыг шарлагтай л үзэгцдэг. Алив? Харыг хороор. Ямар ч өвчин шаналлгүй хэрэгтэй. Тэр газар та ирүүл сарвал хөөтэй. Тэнд хизээч цас ордгүй. Салхиж салгилдгүй. Эртнээс өөрчлөгдөв. Мөч бүрийг хайрласандаа бараг хоорондоо юм ярихгүй ч Анг инимсэглэж байдаг. Чамд хэцүү байгаач. Тэдэнд бүр хэцүү байна. Юу юм бэ? Бяцхан улаан цэцэг. Шагнал бол амьдралын хөдөлгөгч хүч.